Hallo, das sind wir noch. Ja, wir kommen. Hey, Bruno, wie? Ich bin jetzt so muss nachgehen, wir rutschen dann bitte in Jerusalem, wir sind jetzt so muss da gerade ja. Falls du da dann da ja wird es gehen. Oder du da eben. Hat schon das Hasen das Hasen schon. Ich bin jetzt nachher. Hitrchi har, hitrchi tom, hitrchi geht. Wie nötig in der Tasche da hat er ein Stück. Тэгээ хайчлаад наач уу гайгүй ч юм шиг. Яг үндэ надад наах ямар ч шаардлага байхгүй л дээ. Би зүгээр л маягэлж байгаа. Гинт сормос наавар санагдаад. Угаасаа ингэ нөө өдр болго надад өгчтэй дээ штэ. Тэд нэрийг бол барахгүй. Тэгтээ. Яагаад заримдаа хаяал нэг жилдээ нэг удаа ч юм шиг. Зүгээр гадаар явж болохгүй гэд. Манай дэм адвенс календарууд дуусчих. Уул нөгөө нэг Maybelline өөрөө гэдэг билээ. За ямар ч хэсэг нэг тиймэрхүү брендүүдийн нүүрний будгийн адвенс календарууд амар их байсан. Календарууд. Би одоо ямар хэлээр яриад байгаагаа ч ойлгохоо болж байна. Ингээд нэг үгийг адилхан хэлээр бишээ нэг үгийг олон хэлээр өөр өөрөөр дуудахаар би одоо монголоор ярьчиж германоор хэлж байгаа мөртлөөс календар гэдэг үг монгол хэлэнд яг орс хэлэнд байдаг. Тэгэхээр одоо тиймэрхүү хүмүүсийг яг аль хэлэнд хэлэх вэ? Англи хэлэнд байгаа, орс хэлэнд байгаа, герман хэлэнд байгаа, монгол хэлэнд байгаа. Тэгэхээр адвенс календар хүү олцсонгүй нөгөө нэг бүх адвент календар байхгүй болчих. Миний аркад байна. За кад байж байгаа. Энэ хавьд миний надад хэрэгтэй нэг бичиг баримт байгаа. Очиж авна. Очиад бүгдээрээ харин адвенс календар хайх уу яах уу? Би нэг сэлгүүр авах уу яах уу? Аа, би ахаа кутан дэсэ. Сая Зара орчоо гараад ирсэн. Зара орч хүнд бэлэг авсан. Ээжтэй бэлэг авсан. За тэгээд би өөрөө болохоор нэг алхтаа юм олсонгүй. Тэгээд тийм болохоор бүгдээ маргаашлахгүй. Би одоо хараад тэгээд нөгөө нэг бичиг тасаахаа ажлыг дуусгах хэрэгтэй. Тэгээд миний сармастай энэ өдрийг худлаач болов да. Би тэгтээ өнөөдөр юу явж байгаа хэрэг санаандгүй адвенс календар болох юм бол та нарт үзүүлнэ за. Маш их баяртай. Хай. Сэвэт хана би өнөөдөр нэг юм хийж байгаа тэлцүү. Гэхдээ зүгээр ээ тэр бол байдаг асуудал. Гэхдээ манай энэ амар хурдан харанхуй болоод байна. Өчигдөр би нөгөө нэг Кудамлоо очиод Вайнахц адвенс календар хайжгаад фэйлцэн. Яа харах байгаад нэ би ханаас гэрэл авах вэ? За би одоо намна дээр очиод битээр гоё юм хийн. Тэр уртл уулзцгаая. Баяцгаа. Миний маскыг хараа. Мики Маус. Ого. Айкиа. Боо. Бори хэм хоттой хоёр байгаа шүү. Хади юу ч халуун бабл тий. Халуун бабл тий. Ямар сонирхолтой энэ адагч юм тэгээ л та. Алекса. Яг ч байгаа лээ. Тэгээ л та. Айшо их тийм. Ястагой. Ястагой. Тэгээд байл юм гутал юмс шүү. Хөөе би хараал залуулчихжээ. Хөлрлөө шүү. Яг
очирлаад байгаа юм шүү. Очирлаад байгаа юм тий. Яа. Заа, адвент календартай байж үзсэн үү? Яаж үзсэн үү? Адвент календар авч үзсэн үү? Хүнээс үү? Тий. Чи наадны адвент календар. Тут ада дөрийг онгоол. Ноо энэ тийм. Арыг онгоол. Энэ хара арыг онгоолох болохоор гадрууд зарха болчих юм шиг үү? Соо тийм тийм. Чи тэ ашлаад авах юм уу? Тийм. Надаа нёгийг бэлгэлсэн. Тэгээд би нёгийг өөрөө хөдөлгөж авсан. Хоёрыг хөдөлгөж авсан. Нэг нь чамд төгсөн, нэг нь нийлдэ төгсөн, нэг нь гуравтхыг нь өөрөө онгоолох. Би сая надтай тохиолдсон инээд юм яри. Наваны тэр хамт 0 авахгүй юу? Хана юм. Энэ. Тэгсэн чи заа юу? Би 0 руу орсон чи намна байхгүй. Тий, намна байхгүй. Би үгүй хамгийн гол нь дотор нь хүн байгаагүй яа. Тэгээ хоёр кабин байсан. Тэгсэн чи хоёлаа хаалттай заа юу. Би тэг нэг намна юм болоо гэж бодсон байхгүй. Тэгсэн чи нэг кабинаас нэг хятад хүүхэн хятадаар юм арилж байна. Тэг хятадаар арилсан чи би яа хятадаар намна хятад гэж бодсон юм болоо гэсэн чи нөгөө кабинаас өөр хоолоогоор хятадаар буцаад юм арилж байна. Тэгсэн чи тэр хоёр хүүхэн нэг нэгнтэйгээ ингээд хоёр кабинтэй наан цанаас арилцаад би тэр намны хайсан юм бол гээ. Чи хаана эсэ? Хажуутлын гэрсхан найлтууд. За чи буг болвол нөгөө бугнаас 1.5 метрийн цаанд хасараа гинэ. Буга гэж хэлээ. Буга. Би нөгөө нэг кино цахгүй юу? Тэр чи ямар кино айлаа? Аа. Салаа кино. Сайн байж. Эч нэвчлээд өглөө. Саган уу? Гин би бүр санаа зовчлаа. Нөгөө нэг хүүхдэд найзуудынхаа ингээд орохоор нэг ээж аяг хараад нэг ихтэй юу болчих таа гэ. Ихчээ гэхүү, анаа гэхүү, юу гэхүү гэдэг. Би сая дүнгээсээ яг тийм байдалд орлоо. Сайн байна уу? Отов. Тэр бабл чи захаалцсан. Би юу гэн Kings ямар ч нэг хаантай заа юу. Тэгээ нөгөө нэг F4-ийн Co-champion шүү дээ. Тэр тоглосон. За. Тэр кинон дээр энийг яг энэ бабл тиний газар амар рекламддаг. За бүү гэж. Би жоохон солонгос кино үзтээ. Би жоохон нууцаар үзтээ. Гэхдээ үзтгий хинт ч хэлдэггүй. Тэгэхээр та нар бүгдээрээ мэднэ. Хамгийн их амжилт. Мэдээж хэрэг. Чугаса тийм багчаа. Шаташ. Маск юм хоо юм бэ? Нэг ч дөх атма. Маман чи AirPod Max-ийг сонссон уу? AirPod Max? Аа сонссон тийм үү? Шинээр авч байгаа чихвч. Том чихэн дээр хийдэг ингээд тавдаг нөгөө нэг юм юмтай бүр том чихвч заа юу. Харахаар жоохон царам муутай. Үнэн нь хэд вэ таагараа? Би зүгээр баглаад байна. Хоёр зүй 500. Яа тийм юм таа. Хэрэгтэй. Шал утгахгүй. Зүгээр л Bluetooth ийм том чихвч 590. Эсвэл тийм smart effect effect юм болов уу? Энгийн чихвч шиг юу яадаг? Siri ажилдаг, юу ажилдаг? Адгүй Siri ажилдаг бол тийм бүх юм байна. Миний чихвчтэй Siri ажилддаг шүү дээ. Гэвч зүгээр нэг тийм үстэй зүгээр. Энгийн чихвчтэй ажилддаг шүү дээ. Утгахгүй байхдаа зүгээр Hey Siri play the song or Hey Siri put the alarm up. Тийм шал утгахгүй хин тийм том чихвчтэй явж байгаа юм. Хам бат авах гинэ. Хам бат ав. 1 евро. Бүх юм их. 1 евро. Оо 1 гэдэг юм уу? Аа.
Миний матча та. Lulu Lemon гинэ. Америкийн нэг хотод Lulu Lemon гэдэг дэлгүүрийн хоёр ажилч нэг нь нэг алцсан. Буяаж байгаа. Нэг нь хулгай хийж агаад баригдаад очиж байгаа юм уу? Аха. Гэтэ тэр чинь 2000 хэдэн он бай, 13 онд. Би сайн мэдэхгүй. Гэтэ ямар ч юм тийм юм болчихсон. Би тийм юм мэддэг гэдэгтэй. Готор марч юм шигтэй. Амин чи ягаад алдгын тухай мэдээд байгаа. Тэгэл аир өгдөг болсон тий. Сайн уу? Цэг намна адвенс календар зарлж үзэж гээ. 10 ширхэгийг үү. Тэгээ 24 дээр нь юу байгаа вэ? Good time now. Энд дэж тань яа. Бас зурхгүй шүү. За нёгийг олоорой. Томод нь юу л байгаа хтэй байна. За хэдэгт. Ийм ахын шоколад аа. За. Бай бай. Штайр ингээд байж аваад ариг тишээ тэгэл. Юу болох юм бүү мэд тачих шиг. Аа тийм тийм. Оо тийм үү. Гадаа хав харах болсон мөртлөөс цаг 6 л болж байгаа юм гэж. Яа юм болж байгаа. Тийм. Штайр жоохон цагийг гоё зугаатай өнгөрүүлнэ. За. Байцгаа. Бай бай. Бай бай. Юу гэвэл subscribe хийгээ.